geri gelse. Tohumdum acilin umur çerildisa. Сайн бацгааны үзэгчдээ үндэсний үс соёлыг төвөн дэлгэрүүлэгч үрээтэ Монголын үндэсний малчин лизийн малчин айлт нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаагийнхаа нэвтрүүлгийг бид Төв аймгийн Сэргэлэн сумын сумын аварга малчин Дав Цэрэнгийнхаас та бүхэнд хүргэж байна. За Сэргэлэн сум маань хавртаа сайхан золгосон байна. Нялхнаагаа зүхвэлсэн газрын өнгө сэргэсэн үнэхээр сайхан байгаа юм байна. За ингээд үзэгч та бүхнийг айлдаа урьцгаая. Гэрийн эзэдтэй орж уулзъя. За сайн байна уу? Сайн сайн байна. За. Сайн сайн аварч байна уу? Сайхан сайхан аварч байна. За. Танай нэг үрч харин сайхан аварулж байгаа юм шүү. Өө яах вэ? Сайхан сайхан. Энэ жил харин өвөл нэг жоохон засуудтай байсан нэг зас тэрнийхээ юугаар л нэг сайхан ногоо цагаа ургалаа да. Сайхан. Одоо энэ жил гайгүй ногоо идмээр өнгөтэй байна. Сайхан зам болох нь дээ. Оо сайхан зам болох нь. За. За үзэгч юмд за гэрээ эцнийг бол танилцуулсан. За гэр бүлийнхэнтэй сайхан танилцсан аа. За. За би гэр бүлийн хүн манай хань инхтүя гэдэг. Төв аймгийн Баянцагаан сумын Сандаг даваагийн инхтүя гэдэг манай хань. Тэгээд би дөрөв хүүхэдтэй, нэг охинтой, гурван банттай. Тэгээд охин Марлмаа гэдэг. Сэржид дам гэдэг нэг том банд. Тэгээд Санжаа дам. Тэгээд Пүрүв давг гэдэг. Үгүй ээ танаа үгүй ч одоо дандаа бүгчүүдийн нэртэй юм шүү тий. Аа харин тэгээ бүгчүүдэд биш одоо Санжаага дунд. Аа тий. Тэгэл энэ даа. Одоо энэ аварга арслангуудыг төрүүлдэг жилийн дандаа төрсөн юм уу? Аа ер нь Санжаа дам аваргыг анх аймгийн аслан багт нь сэргийн цолтой багт нь тий. Манай үтгэсэн да тэгэл тэг ер нь сайхан бүх вэ да тий. Энэ аврах шиг сайхан хүүхдтэй тэгээд ямарсаа бэлгшээлэл тэгэл аранга аврагыг тэгэл өгс юм да. Оо зөө зөө. Тэгэл хоёр хүүгээ хоёр аранга хоёр бүхийн нэртэй тэгээд хоёр хүү. Тэгээд Санжаа дам. Одоо тэгээд мундаг сайхан аврах арслангуудын нэртэй өгдөж одоо мундаг аврах арслан болох юм байна. Аа тэгээд одоо барилдах юм болов мэдхгүй одоо барилдах юм болов гэдэг одоо одоо мэдхгүй одоо. За танаа чин ямар нэртэй газар вэ? Оо энэ одоо зүлэгтийн дашгаа гэдэг юм. Дашгаа. Тий, дашгаа бууц гэдэг. Дээд доо дашгаа гэдэг. Аа зөө. Дашгаа гэдэг нь ямар учиртай нэр юм? Гэхдээ одоо мэдхгүй одоо дээр үеэсэл дээд доо дашгаа гэсэн юм байдаг юм одоо мэдхгүй. Ямар учир нь одоо сайн мэдхгүй. Аа. Ер нь тэгээд энэ дашгаан бууц гэдэг. Дээхний үедээ манаахны дээр үедээ өвгцг юм одоо манаахны нэг хүний бууц байсан гэлэн бага баян гэд. Аа. Маргаан бага гэд тэдний л бууц байжсэн гэлээ. Тэгэл тэгэл би ч одоо 2007 онд айл гэр болол. Оо зөв. Тэгэл 7 онд айл гэр болол. Тэгэл эрдөөс ингээл энэ бууцсан дээрээ тэгэл. Тэгэл тэгэл одоо ингээл үдээд малаа өсгөл 1000 гарам бол одоо ингээл байж энэ таа. Оо зөв. Малаа одоо тэгэл үдээс өргөтэй. Сайхан байна шүү дээ. Та наа одоо энэ багангаас нааша салаад явсан. Ер нь нэг даваал лайтайхан болчихжээ шүү наашаага. Газрын өнгө сайхан сэргсэн байна. Одоо нэг зам болох нь үү? Аа тэгж байна. Одоо энэ яг айтайхан болмоо гэдэг л. Манай энэ төрч яарын сайхан ногоо ургаж байгаа юм шүү тий. Өө тэгж байна. Манай Сэргэлэн сум чаана энэ жил харин гайгүй их 100 застаа орсон тэгээд одоо ярина. Гайгүй л явах шүү сайхан. Тэднийхээ үгээр одоо жоохон ногоо ургаж байна да. Чиг авсан маань тий. Чиг авсан. Тэрнийгээ чигээр л тий. Харин тийм байна. Хаашаа ингээд явхад ер нь лайтайхан ногоор царагдж шүү. Одоо нэг жоохон дулаар бол нэг сайхан ногоо урах бах та. Аа. Сая нэг 2-3 хоног бороо орсон. Таны нэг дайр буу. Оо нэг жоохон юм өгсөн одоо тий. Жоохон юм. Жоохон айл уу? Тий жоохон айл. Өгтэй ч одоо бас нэг. Гоо яхад өгтэй дэр чим. Хаврын хуура цагт жоохон тохгүй л дээ бас тий. Жоохон тохгүй харин. Бас нэг жоохон ч гэсэн юм орж ивэл. Харин. Газар нэг жоохон чиг аваадах бол өнгө сайхан цацсан байна. Харин өнгө одоо сайхан айтайхан цасаад байна. Одоо гайг ухаа авдаа тэгэл. Одоо гайг ухаа тий. Одоо тэгээд ногоотой залгчихсан. Одоо тэгээд малч та. Сайхан ногоо орсон байна. Мал л одоо за арайч ногоон цадахгүй л ер нь сайхан ногоотой залгцсан байна шүү. Аа ер нь залгцсан. Арай хөлн чангарсан байна. Чангарсан байна. Оны өгөд нэрдээ цаашаа дандаа л болцсон байна тий. Манай хонч одоо хээрээр ингээл Агдаг хэрийн талын утгаар
Хэдэн яман гадна одоо гэн зөөгөд буучихсан байгаа. Иш хойшоогоо буучихсан. Одоо тэгээд хойно хоёр гэр байгаа мó. Тий, хойно хоёр гэр байгаа. Жижиг гэрийн төлийн гэлт гэртэй авчихсан. Тэгээд өвлжин дээр одоо ингэсэн нэ тэгэл гарна да. А одоо ч дараач хаврчалааг өвлжин дээр байж байгаа юм уу тий? Тий, ер нь өвлжин. Өвлжин дээр хаврчалаа өвлжилчихэж байгаа. Одоо тэгэл бараг шууд цуслан дугаа явах юм. А тэгээд одоо шууд одоо ингээл цуслан дугаа да гарна да. Тэхэн тий. Тий, тий. Э өвлжөө гэхэд танаа энэ дээр чинь сайхан биш тий. Тий, өвлжөө. Өвлжцгий тэгээд одоо тий. Энэ жилийн энэ өвл хаварч бас ер нь олон хүнд юм ойлгууллаа шүү бас. Аа тэгсэн тэгсэн. Хатуу. Таа сайг бол ер нь жоохон хатуу байла. Тий, хатуу байла. Ихгэр байла. Тэгээд яг энэ манайх бол одоо яг энэ бууцандаа байсан тулдаа ер нь бас өвлийн цагт ингээл хавар энэ одоо бас хэцүү өвл шиг болчихсон юм. Урд нь дээхэн үед бол их гайгүй задгаа гараад болгоод байсан. Эсвэл яг ингээд л бууц хорооггүй л ер нь л тэгээд энэ бас төл ахуд нь бас хүндрэлтэй болцсон уу юм шүү. Тэгээд яг өвлний их засуунсна. Тэгээд тэрний хаягаар нэг идэжтэй засаад арчсан. Тэгээд тэгээд нэг хавар яг энд дэ бууцандаа тэр чигээр нь орволчихсан. Тэгээд яг сайхан орчлоо шүү. Тэгэл. Тэгэл төлөө харин юм жил харин гайгүй 100% авлаа. Одоо яг хөтэй тэгээд суваарч одоо дүүрч одоо тийм ээ тэгээд өөрөө хэрчээгүй бол тийм ээ тэрнээс шиш одоо тэгээд малын хорогдол их байна гин хээл их хайсан байна гин ер нь тэгээд энэ дэргүүр яхад их юм дулдах юм байна шүү дээ тийм харин ч одоо малын хорогдолгүй төл бол ер нь дэжгүй авсан юм зү төл ер нь дэжгүй тийм сайхан тийм төл алдаагүй сайхан орсон байна шүү дээ харин танаачаа махайгүй одоо сайхан орсон хадлан дижэл ер нь яг хадлан дижэл одоо нэг яг авах газар ч одоо энэ байхгүй дээ. Тэгээд худалдаж яваал одоо тэгэл тооны үсэр. Тэгээд худалдааны үсэр л. Тэгэл худалдааны үсэр л орлоо шүү дээ. Зүг зүг. Гэхдээ тэгэл ямар ч хүн тэгээд нэг намартаа худалдаанагч байдг юм уу өөрсдөө чаддаг юм уу? Өөртөө нэг базар л да. Өөртөө нэг тодорхой хэмжээний юм аав. Уг нь манай нутагч эрдэс нэг дээхэн үедээ бол нэг өвс ордгол. Эндээс ордог л газар байсан юм одоо тэгээд юм нэг цаг нэг юу болчоор урамл нь урахаа болчоор тэрдээс хэцүү болцсон. Тэгээ одоо ч яг таа өвстэй байхгүй бол одоо дээх нэг юм шиг тэгвэл бас хэцүү л дээ шүү дээ. Ер нь хаасайгүй тийм бай. Хадлан эрдөөс урахаа байсан гэн одоо за энэ зүүн тишээс Улаанбаатар дорнотруул ашиг ихээс ер нь хадлан авдаг газар маань урахаа байлаа л гэн дандаа л ер нь тэгээд бодлоо нэг үстэж хэлэр л ондордог болсон ба шүү дээ. Тэгж жоо. За одоо худалдааныхын ч байсан одоо дүрсэр тэгэл нэг дүрсэр. Ямар тааш нэг бэлтгэлээ сайн баазаачвал яаж игээл нэг он гарах л бах тийм ээ. Танай дүрч харин сайхан байна. Анд тоо. Замд таарсан мал хүмүүс ч гэсэн харж яхад ер нь бол айгуу сайхан тэнхээтэй зэрэгтэй л багш шүү дээ. Тэ. Автор бол муутаг бах тийм ээ. Автор муутаг бай. Ер нь тэгээ айгуу. Ногоо идсэн малч одоо тэгээд юу бах вэ? Дороол тэгрэл. Тэг. Одоо хоньо ноос л нэгэд энэ хөдөөний малчин уус чилгээд амархт зав байхгүй шүү дээ. Тэгэл. Тэгэл шүү дээ. Одоо тэгэл жилийн дөрөв үйлрэлтэн тэгэл мүлгсэр тэгэл одоо тэгэл хэдтэй хоньо ноос л нэгэд одоо тэгэл тэгээ зүйлдээ нэг хонь таргалаад ир нэг өттөө ноцолт нэгэл одоо нэг хураг мураг чиг өттөөд гэх юм. Тий. Тэгэл өчнөө л юм бол. Тэгэл их л тордсон шүү дээ. Мал нь шүү дээ тэгж яаж л. Одоо тэгэл хөхгүй л. Цаг сайхан байгаад малан сайхан тарга тэрхтээ байгаад идэг болч одоо тэгээд яах вэ тэгээд ямар хийж сураагүй ажил биш тийм ээ тий хийж сураагүй ажил биш тэгээд боломжтой маллагч одоо тэгээд сайхан шүү дээ одоо энэ малыг малж ийж одоо өдөө зэрэгтэй тэгээд явж шүү дээ одоо энэ хүүхдүүдэд хийгээл одоо тэгээд хани жил тэгээд сайхан л шүү дээ одоо энэ аврагуудаас мал дээр гарах юм байна уу аа одоо мал дээр гарах хүн одоо манай нэг дунд санжаа дамбыг л жоохон воркшопын тэрийгэл гарах санаа гарах нь л гэдэг гарах нь үгүй одоо тэгээд одоо сургууль хөөх гээд болсон хүүхдүүч одоо одоо харин хүүхдүүд хийдэг байна. Э одоо ч нэг яг 11 нэг 10 төгсөөгөө сургууль ядаж 11 12-ийн төгсөөгөө л гаргачих бол одоо яг нэг хүүхд авахгүй л одоо тэгээд хоёул авахгүй л да одоо тэгээд зүтгээд байхад одоо тэгээд цаг хөндрүүл бас хэцүү. Тэг хэцүү хэцүү. Өвөл бол малчинтай байсан тэгээд өвөл манай малчин тэгээд сайхан төллөө тэгээс өвөл тэгэл явцсан 2 сар цагаан сарын өмнөх нь малчинтай байж байгаа. Тэгээ малчин хавар ирнэ гэсэн зайлуул ирч чадаагүй ажилтэй болохоор.
Ээж мал гонор ч одоо энэ нутагта дасцсан. Энэ бууцанда дасцсан байх гэж хэлсэн. Анхлаа айлгэр болж байхдаа хоёло нэг 100 грам малтай л айлгэр болсон. 100 грам малтай. Тэгэл трийг өсгөл одоо тэгэл аав ээж өгсөн малаар тэгэл өдөө зэрэгтэй болоо бас 2000 хэд ончл 11 онд бол бас нэг 100 болсон юм штт. Аа тэр мэрийг бүр чим бас өсгөж хөргөлдөг яах вэ заа. Тэгэл эрдээс бас тэр чинь нөхөдгөө мал гэж тэгэл эрдээс тэгээ ер нь өвөл мүүл нь одоо тэгээ зүтгсээрээ гал тэгэл цөөхөн ч гэсэн тэгээ зөөгөндөхгүй тэгэл явсаар гал тэгэл малаа тэгэл 1000 гаран болгоол одоо эн чит мал ил буу юм штт. Тэгэлгүй яах вэ. Гэхдээ бас нэг байгаль дэлхий бас хая авахыгаа аваад өсгөхийн өсгөдгөл юм шиг байгаа юм л тэгэлгүй яах вэ. Тэгэл нэг эдэн жин сайхан байжгаад за энэ өдр ер нь жоохон нацаарах гэдэг шиг нэг ширүүлчээд ээ тэгэн ширүүлчээд аа тий тэгэн тий ширүүлчээд чамд цансагийн шалгалт юм аа шин тэгэл ер нь энэ ви ч одоо яг ээж харихныхаа би яг зүүн ингэрт яг элгэнд нь байдаг юм л да зүүн дорн тэгэл ээжтэй байн мөргөн тэгэл ер нь болж бүтэхгүй бол ээжтэй очио мөргөцсөн байхад ер нь тэгэл бүтэн шүү ер нь тэгэл хүсэл одоо ингээл адуумал олдохгүй бол ээжтэй тэгэл одоо нэг дээлийнхэн довчиг хөтл ингээл аваал ингээл тавиал мөргөчөөл тэгэл ихэд дээждэн мөргөөл мал залуу оолно. Энэ ингээд шүтээд ингээд сурцсан ингээд хөтлэн хайрханд бол өстой. Үндэм юм сайхан хайрханд болохоор ээж дээр очиход нь бүх юм бүтдэг байхгүй. Тэгэл ямар санта одоос ингээд ээж хайрханд одоо ингээд баян шүтээл суудаг шүү дээ. Нутгаас орд олдож яддаг байна. Одоо ийм сайхан нутг хий чадаа тэгэл өрдөөс. Жохон бахтал одоо ингээд адуу мал жохон тавкаал өдөөс тэгэл одоо таша тунд явахгүй тэгэл өдөөс 20-оос илүү гарахгүй шин. За тэгэд өнөөдөр таагуртаага танаа сайхан өнжинөө. За. Өнөө сайхан нутгаруудаа танилцгээе. Хайрхны бараагч харыг хонмолны захаар гүй тий. Тэгэл одоо өдөржин байх юм чин ярих мондохгүй лгөө. Харин тийм болохгүй бах тий. Нэгтэй аль нутгуу? Төв амгийн Баянцаган. Аа за. Тэгээ сэргэлэнгийн бэр болоод ирсэн үү? Тас хэдэн хүүхдтэй лээ? 4 хүүхдтэй. Оо за. Хүүхдүүд хаана вэ? Хүүхдүүд Төв аймагт сургууль сууж байна. Аймаг дээр. Тий. Оо за за. Ер нь хүмүүс тэгээд аймагтайгаа ойрхон сумдын хүүхдүүч тэгээд дандаа аймагт сурах юм ба тийм үү? Тий. Аймаг тэгээд хинтэйгээ байгаа уу? Дотор байранд. Оо за за. Зүүн дэлгэрт. А зүүн дэлгэрт юм уу? Тий. Оо за за. Зүүн дэлгэрт нь бас сургууль байт юм уу тийм? Байдги. 12 дугаар анги. 12 жилтэй сургууль байдги. Зүүнлэгч одоо аймгийнхаа баг гэж яВДг лөө. Тий, баг гэж яВД. Баг гэж яВДг тий. 4-р баг гэж яВДг. Оо, зүц. Тараг жарын сайхан шинэ өрөмтэй байж гэж чинь үү? Үнэ тоглоо юу? Оо, үнэ тоглосон. 4 үнэ тоглосон. Оо, зүц. Энэ сайхан шинэ өрөм. Одоо энэ чинь хавар цагчийн өрөм тэгэл малч өрөм жоохон оройхон төлж явах шиг байна. Сайн сууч ер нь жоохон оройтой байгаа юм шүү дээ. Адаанаас л жоохон юу яаж юм дөө. Суу ормоор болж байна. Арай дээрдэж байна. Саяхан тугулсан үнэ бол гайгүй л байна. Жоохон эрт тугулсан жоохон суу мухтай л байна шүү. Аа тэгэн дээ. Жоохон ногоон өддөө давуулж уулна. Тий. Гарсан гайгүй нэмэгдэх бах та. Нэмэгдэн л тээ. Олон хүүхэд тугулах юм уу? Гайгүй ээ нэг. 6-7 үнэ л тугул. Оо за за. Бэрн дөрөв орж ирээд бас харж ирсэн гээд ааруу дээзгэтэй байгаа чинь тэгэд намрын ааруу дээзгэн байгаа нь одоо ч арай ааруул мал гарах болоо үзсэн чинь. Одоохон даараа болоог вэ? Тий. Намрын юм дээ байгаах тийм үү? Тий. Хүүхдүүд эдгээр анги. Манай том охин 11 дэхээр анги. Оо за за. Дараагийнх нь хүүн 7-р анги. Нэг нь 4-р анги. Баг нэг гадаа байгаа нөхөр. Гадаа тоглож юм да. Аа зөө зөө. Цусгатай яд энэ дэс жоохон хол очих цусх уу? Одоо энэ хойд руугаа энэ уурхаан хойд руу гараад цус. Аа хойд руу гарах уу? Хойд руу. Тэгвэл одоо энэ чинь ингээд нэг цагаан идэм үдэ боловсруулах ааруул эзгий гадаа тавьж өрөх гэж тэгээд шороо дараад тусах шүү дээ. Тий. Манайх л хамгийн яг уурхаад орсон байгаа нь болчиход байгаа юм л та. Тэгээд энэ одоо энэ уурхан уурхаг одоо сум орон нутгаас ч үйд юм ингээд нааш цааш нь болгох ч үйд юм. Тийм байт юм болов одоо нүүлгэх суулгах ч байт юм уу эсвэл одоо нэг гэрэл лиценз зөндөл хилдэг л шүү дээ
Зөндөө хэлэл тэгээд мэдхгүй ч өвшөөрлтэй гэл тэгэл байгаа л гэж шүү дээ. Зөндөө хэлэл бид нар ч бүр өчнөө дахиж суманд хэлээд болохгүй аймагт хэлээд энэ хүртэл юу ажилласан. Тэгээд одоо ч нэх юу хавайцсан шүү. Орд бас зөвшөөрлөгүй болч бас ингээд ширэн нүрэлээ байгаад гэдэг бол бохолдо. Бас нэг утлаа юм байдаг үү? Яг аймагаар шалгуулахлаар юу гэл юм бэ гэсэн шүү. Торгуулсан гэсэн шүү. Тэгэхээр зөвшөөрлөгүй болоод зөрчилтэй л болоод тэгэл байх гэсэн үг л дээ тий. Үчидэн сая мэдсэнгүү сая энэ багангаас наашаа гараал явжсэн чинь л нөхөн дэрсэн чил яасан ч олон машин тэр хүн байгаа энэ тэр алт малтны шороо ухаж угааж байгаа харахад бас жоохон нүд алтрын болцсон юм. Тэд нар чи бол тэгэл зөвшөөрлөгүй газар айл өрчнэн алт гарсан газар тэгэл хөөгөөч дийлдэдгүү өчнөл хөөгдөжл байсан. Тэгэл энэгээр хөөцөлдөөл ингээл явж л байдаг гэсэн тэгэл одоо бүр хөөхөөч биш юм шүү дээ. Эн тэгээ дандаа нутгийн голцсон улсууд байх уу энд эндээс ирсэн улсууд байт юм ло? Оо янз янз шүү дээ. Янз янз. Аа алт гарч ийн гэсэн сургаар л нутгийнх нь баргалж л байхгүй шүү дээ. Тийм үү. Сург сонсоол энд эндээс тахад ирдэг байх та тий. Төв аймгаас бол байх нь байгаа л ах яг сэргэлэнгээс сэргэлэнгээс бас байх нь байдаг юм уу юу мэдэхгүй. Хүүцэд л учиргүй хүүтэн бороо шагаад л хурга шиг юу яаждаг юм бэрүүлждэг юм бол одоо ч болон тэгээд цаг нь ирсэн юм да. Цаг нь ирсэн гайг одоо тэгээд гайг л тий. Сайхан нугатаа залгачих чам чи. Цаг нь ирсэн юм чин тэгээд өндөө сайхан л. Янз юм янз юм. Харин бас нэг жоохон би гайхаад байсан нэг жоохон тийм хар ногоон дуургаад байна уу? Хар ногоо одоо мэт тэгээд өөр төрлийн өвс байгаад байна уу? Өвс ургамал одо яг хөө тэгэт харин одоо энэ жоохон хүүтрээд үсээ одоо тэгтээ энэ жил нь гайг бол ургамаар өнгөтэй болцсон юм байна. Харин өдөрт бас ов айтайхан болчихно гэдэг ч юм уус энэ дэж уурах гар шинжтэй л юм байна. Чиг сайт тийм. Тэрнийг чигээр гарч байгаа болохоор. Ер нь ч тэгээ нэг сайхан дулаар болчих сайхан ногоо гардаг газар гом та энэ баянгаа минь ер нь сайхан. Ер нь жилийн жил давгүй юу? Ер нь энэ жил яг хөө тэгээ нэг жоохон их застаа орсон тэгээд эндээ нутагтаа үлдсэн бууцандаа тэгээ ер нь сайхан яг баг дажиг орсон шүү сайхан аа болж үлдээл нэг малны хорвдол нэг багтаа тэгээ яг баг тэгээ жоохон нодл нэг манай сэргэлэн зомч ер нь ган гачтай нэг хэцүү хүн байсан тэгээ урагшаа баян цагаан сайхан байсан би ч баян цагаан яваад хэдэн мал нэг сайхан тарлуулаад тэрнийхээ юугээр л ер нь тэгээ намартаа отрой юу доо тий ер нь тэгээ энэ хүндхэн жоохон муухан малтай үнд бол ер нь хэцүүдгээр л байсан тэгэн дэгэн тэрнийхээ тарга хүчээр нэг тэгээ нутагтай нэгтэйхэн ороод яах вэ гэдэг. Хавартайгаа золгоод ингээ ногоонд залгаж байна даа тэгээ. Төл давгүй бүрэн авсан. Төл ерэн сайхан бүрэн авсан. Аа болж байна. Шил ерэн сайхан бүрэн авсан төлөө. Аа. Ерэн сайхан. Чулхан л одоо тэрш тий одоо ханд төл мөлөө сайхан авсан жил. Аа ихэл мод их хүүтөө бүл уулсан доо тэгээд яах вэ? Цас ихтэй. Аа. Тэгээ яах тэрүүгээрээ тэгээ одоо яах мал нэг жоохон тарга дэвээр авсан. Сайхан мал бол ер нь тэгэл нэгөндөө ер нь сайхан ячдаг юм байна шүү дээ. Тэгнэлтэй намартаа бас нэг сайхан намартаа. Хөөхөн дарга махан дарга сайхан авч байгаа. Махан дарга сайхан автсан бол тэгэл ер нь нэгөндөө яг гайгүй нэг орцсоо тэгэл тэрнээс жоохон муухан орсон бол ер нь хэцүүтгээр л байна. Тэгэн тэгэн. Цас ихтэй байсан гэхлээр энэ хавртаа ер нь хэр зүтгүүлв? Хавртаа яг уу тэгээ ер нь хүүтэн байлаа да ер нь тэгээд хүүтэн зүтгээд энэ хүүтэндээ хүүтэн ер нь тэгээд яг уу бууцсандан Тондод ч дулаа хэвтер гээд бууцсандаа байж байгаа л тэгэл ер нь. Ер нь нүүгөөч яах үгүй л тэгэл. Цас ихтэй байсан болохоор засан доороос борогн сайхан гарцсан тэгэл тэрийг үрээ тэгэл. Зүв зүв. Орчлоо да энэ сайхан. Цас жоох эрт дараа юу тий? Эрт дарсан. Цас аруулж байгаа юм үгээр өдөөсөө дарчихсан тэгэл тэр чинь. Дараа л их ч орсон доо ер нь тэгэл. Тэвдүүлээ зудууллаа гэж бодсон тэгэл. Яах вэ тэгэл баян ангаа тэгэл өдөөсөө яс тэгэл. Сайхан яалаа л да. Засан дараа хадгалагдсан юм байсан л байна. За хадан тэр нь л одоо онсон доо. Тийм байна тий. Засан дараа хадгалсан юм нь ороод тэгэл өрдөөс. Тэрийн хүчээр нэг сайхан ногоотой золгож байна шүү дээ. Аа. Сайхан урагшаагаа ч нэг баян цагаан мага над энэ айтайхан бас гизэг газраа сайхан хардуухан сайхан үлдсэн. Гэж юм даа одоо тэгээд. Одоо тэгээд сайхан урагшаа юу болов уу айтайхан л юм байл. Сайхан үлжлээг л отор явсан айлууд нь сайхан сайхан л орчихсон байна. Аа. Манайхан. Асуусан айлууд яг үү гэдэг яг үү. Зарим газар ч одоо бас нэрээ очихоор нүд халтрамаар газар байх юм аа. Аа байгаал байгаал ахалт.
одоо үнэхээр юм алын хамар гатгах юм байхгүй одоо тэгэл орог амьсгалаар нь шороо бууж гинж байгаа газар байна шүү дээ одоо тэгээд тэгэл одоо тэр усуд мөн одоо тэгээд нөгөө тэгэхээр нөгөө бэлэн өвс тижилийн хүчээр юм хавар давж байгаа бох та тэгжил байгаа бох та тэгээ манай энэ ч одоо нэг хэсэг бас юм байсан юм одоо эрт тэгээ нөөс нэг уурхаа болвол бас хэцүү байлаа харин тийм ээ энд бас уурхаа тийм аа тий нөхөн сэргээлт хийх гэхлээр яах юм зүгээр одоо ингээд ядаж одоо нөхөө болоод нэг одоо хонхорнуудын тэгшлэл ячлуулаад тэгэл энэ югэндэл юм ячна та нөм хонхортой нь одоо тий нинжа гэдэг нэг аюул тэдэн дээрээс нөх хонхорт нь уусан нөгөө уугаа хийчин. Тэгээд нөгөө тийм шалааманд нь зоогдоод ингэ мал. Энэ жил нь жоохон хавар нэг жоохон идэв юм өглөө те. Шалааманд нь орж ил. Нуурны, нуурхаа нуурны юм төл өглөө тэрнээс ч сайхан. Тэгээд одоо яг энэ уурхаа ухсан нүхэнд нөгөө алтмал угаас нүхэнд нь орж өглөө барьлаа гэдээ одоо энэ уурхаагаас нүхэн төлбөр энэ төр гаргуулах тийм арга байх юм. Яа одоо митэхгүй одоо тэгээд өрдөөсөө хилж ярьсан тийм нүхэн төлбөр үлэм гэж юм даа. Гэхдээ тэгэхээр тэгээд юугийн ч ах юм одоо зарим нь юмгүй гэх юм ба шүү дээ. Бид юмгүй болоод гараад ухаад гарахгүй байналаа л гэдэг. Ухаад гарахгүй байналаа л гэсэн мөрлөл өдрөө болгоо ухаж идэв. Хинээр бас хэцүү юм аа. Одоо тэгээд гоо тэгээд дан алтлах юм байгаа шүү дээ. Тэр чинь тэрнээс одоо дан алтлалт. Аа нөгөө айхтар хими янз янз юмнууд байхгүй шүү дээ. Аа тийм юм одоо ондохон та мэддэхгүй л юм ба. Гайгүй л юм шүү. Айго малын ураг мөрөг янз бүр юмд одоо нэг урд говийн нэг айхтар уурхан нь сонсогдоод байдаг шүү дээ. Тэрэн шиг тийм айхтар нэг малын ураг энэ төр нөлөө дотор гизмц нөлөөлж юм байна. А тийм бол байхгүй байх айго. Айго юу. А энд нэр нэг гайгу угаадаг юм шүү. Тийм юм одоо тэр мөнгө ус усаар явуулч одоо тэг малч одоо яах вэ? Түлгэл болрон шүү дээ. Балрын шүү дээ. Энэ унд нь одоо нэг ус л уух юм чинь. Тий. Тэг гайгу ойлгүй гэж одоо арай тийм юмөр эргэлдэг баг л да бас. Одоо тэгэд энэ уурхал байхгүй бол нэмд бол өөр асуудал алга байна шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд уурах асуудал алга сайхан. Тийм. Мал нь сайхан орчлоо. Орцсон. Ногоо сайхан гарчлаа. Одоо тэгээд өөц. Өөр явах таа тий. Тийм шүү дээ. Одоо сайхан. Гэтэ танаа малч бас гэж царагтай байна уу? Нэг манаа малч гайгүй байгаа даа. Давгүй. Нодлийн жоохон Баянцаган луу отор болсон тэр юу л нэг сайхан тарга авсан. Өдөрт чинь 5 сарын 1-ээс 4 сарын 27-нд урагшаа гараад эн чи шүд бүр улаан нөө эсвэл нэг говийн нэг хилсэн цөл гэхчээр ийм ногоож урахгүй юм байхад нь очиод баян цагаанд очиод админд ойрхон тэнд очиж сайхан аваржаад ирсэн цусаад ирсэн. Тэгэл тэнд сайхан малаа тархалуулаад сайхан байж байгаа л тэгээд ирсэн. Тэрний бас хүч байгаа хөө одоо байгаа хөө байгаа хөө тий. Сайхан зунтай газар байж байгаа л тэгэл ирэл. Тэгээ манайхны энтхэм мал бас бас чөмөг жоохон муухантай л ахшиг байна. Нэг энд үлдсэн малууд болсон болно. За за. Арай л тарга тэмэр жоохон муухантай. Аа. Тэрнээс яах вэ? Тэгээд отарт явчих юм зарим нь отарт явсан тул дэ гайгүй л ирж байгаа нь. Тэрнээс бол ер нь манай энд бас хэцүү байсан. Энэ жил бол айтайхан байна. Аа. Болж болж. Энд рүү тэгээд айл олон юм уу? Оо айлууд одоо манайхан тэгээд айл өттэй айл өттэй тэгээд. Тэрэл манай 5 дугаар өгч нь бас айлтай айлтай. Гэтэ газар нутга сайхан том дөө. Том тий. Бэлчээр сайтай. Аа. Жохон ус цас жохон муухантай болохоос. Тэрнээс бол яг байх вэ? Сайхан. Сайхан ангаш үе ширхэн. Ээж ярихан та мөргөл тэгэл эрдэсээ. Одоо энэ уурхатай ойрхон бол ер нь ганц танахлаа юм. Тий, ер нь манайх л ойрхон. Манай аав их байна. Тэгэл ойрхон тэгэд яг энэ хавьд нь яг тийм уурхатай газар. Бусд нь бол дандаа нэг хол ол доо шингээл. Аа руу шаурт гэдэг юм байна. Зүг зүг. Одоо эн чин зүлэгт гэдэг нэртэй газар тийм ээ? Тийм, зүлэгт. Одоо эн чин яадгийн одоо энэ нутгийн иргэдээс ч гэдэг юм уу одоо энэ уурхаа ингээд энэ газар нутгийг буснуулаад байна энэ төргөл сумор нутг руу энэ төр санал хөдлөлт тавьна шүү дээ. Оо, тэгээд тавиад одоо манайхан ч одоо тэгээд эрдэс тийм хийгээд гарахгүй юм дөө. Гарахгүй нөө. Гарахгүй л юм шиг байна одоо тэгээд сайн үртэл сайхан сайн энэ коронавиг үер энэ чинь манай энэ төв аймгийн сэрэн зоонд чинь алт гараа дэлгэрлээ шээ одоо фэйсбээсээр тавиал одоо харин тэгээд их хөрсөн дээр нь мужиг нэ одоо үртэл угаагаад байж байна тэгээд хариуцлага л бол алга л байна та. Уухад үх юм тэгээд одоо тэгээд яах вэ? Одоо энэ цаг үед бол одоо газрынхаа баялагийг мэрж амьдрах нь бол одоо ингээд энэ цаг үед одоо тэгэл яахаргүй юм л та. Тий яахаргүй юм та. Тэгээд одоо ёстой төр нөхөн сэргээлт мэрэгэлт байт юм уу эсвэл сум орн нутгийн өвжил цэцгэлтэнд бас нэг тодорхой хэмжээний хувь нэмэр оруулдаг ч юм уу
Тэгээ нэ бас нэг малчтынхаа нэг бэлчээр мэлчээрт бас нэг хор гнөл гүүхэн шиг л байвал бол нь одоо тэгээд нэгэнтэй л одоо энэ уухгүй маа гэхэд өөр хүн ирээд бас л уух шээ. Тийм тэгэн дээ. Тэгээд одоо ах яг ухж байгаа ус нь бол бас нэг юу яах вэ? Нөхөн сэргэлтээ сайхан хийгээд одоо бас орнод өгдөж байж болно тэгээд бас одоо гол нь нөхөн сэргэлтээ хийгээд одоо гомдол уухгүй юм ийм юм байхгүй бол одоо бас болж байгаа юм чинь гадны нэг энэ тэндээс ирсэн юм ухаалт өнгөө дуусна. Тэгэн. Тий, одоо энэ уг нь бол энэ гарахыг одоо яг манай сэргэн сум гэдэг яг ингээ нутгийн иргэд нэг одоо ингээ нинджа хийгээд ингээ явж байгаа юм байхгүй. Хм. Энэ дандаа гаднаас төвэмэг одоо налаах малаах гээл одоо гадных л байна голцоо. Дандаа л одоо ингээ шороо угаагаал одоо ингээ явж ил байгаа. Тэгэл бахан гаванга. Тэгэд иймэрхүү л уус уулах яг нутгийн иргэд бол энэ дотор бол баг байхгүй те малчд. За сайн гарч байгаа үед нь бол хүн усны явж ил байсан баг. Тэгэ дараа зэрэггүй бүгдөө явсан баг. Хм. Тэр нь тэгэл яг одоо тэгэд олонний сайхан уурхануудаар нөхөс сэргэлт хийгэл. Өөр ч одоо яваад байгаа. Гарч болно. Тэгтээ энэ сайхан авчгаад одоо доотхыг авчгаад сайхан одоо шорог ингээд сэндийлээд ингээд үлдээд ингээд хайж гараад чинь ямар юм. Мал ороод нөхөнд нь ороод өгөх юм одоо. Олон байх юм уу? А. Олон байх юм уурхаа? Тэгээ ийм уурхаанууд бол олон байна л да. Тийм. Одоо тэгэл гарах гарахгүйгээ баахан шорогоо ухаалаад одоо тэгэл. Тэгэл одоо тэгэд дампуурлаа л хий тэгээ зарим тэгэл. Хяналтын сайн тавихгүй л одоо тэгэл авах юм аавал тэгэл. Тий. Нуга тэгэл анхаарын хосоо юм гэх шиг тэгэл. Харин тэгэл одоо ячиад байгаа юм да. Аах. Тэгээ за тэрийг тэгээ одоо энэ төр засгийн байгууллагууд нь тий шийдэх юм байгаа үү? Тэр бол одоо тэр төр засгал хийдэх юм байгаа одоо тэгэл. Манай хэсэд одоо яах малал нэг шаламд алчихгүй л одоо тэгэд бусдан ч одоо яах вэ? Тимээч. Одоо тэгэл байж яах. Зүг зүг. Одоо тэгээ энэ нутгийн хүн бол одоо тэгээ нутгаа гэсэн нэг тий нутгаа гэсэн сэтгэл. Одоо нөгөө хотодны мохордны бодол байдаг байлгүй. Аа байга байлгүй. Тий байга. Тий. Байлгүй яах одоо. Мусч гэж одоо тэгээ нэг харийн үн шиг одоо харийн үн шиг л байхгүй байх гэж одоо тий нутгийн залуу гарсан болохоор одоо бас нэг нүүр бардан байдаг шээ одоо бас нэг орон нутгаа гэсэн сэтгэл байх байлгүй одоо тэгээ. Тэгэн дэг нь одоо энэ тэгэл Бас одоо ингэ зам дайрдаг, төмөр зам дайрдаг. Ер нь тэгэл олны үйлдэл газар шүү дээ. Тий шүү дээ, олны үйлдэл. Тэр болгоноос бас нэг харьж хамгаалж авахгүй бол тэгээд. Аа тий. Нийгмийн ихтэл заамар шиг болчихвол яа нөө. Аа нийгмийн ихтэл ер нь магадгүй одоо тэгэл. Одоо ер нь тэгэд энэ манай энэ авдрын ингэр гээд одоо энэ нутг одоо ер нь тэгэд энэ дэгнүй их хайгуул ийцэн газар юм уу гэж бодох юм. Аа. Эрдөөсөө тэгэл энэ газар нутгийн одоо мэд сэндэлчихгүй гал гэж бодож байна. Ээж одоо нэг хайрханаал нэг ухуулчихгүй юмсаа л гэж бодож байна. Тэрнээс одоо одоо тэр нэг сайхан шүтлэгтэй газар ламын өрөөний сүрэнгээд одоо баргийн ламын өрөөний сүрэнгээд газарт одоо ингээд алт гараад одоо энэ жалаг болгон дуусч байна. Одоо тэгэл тэр нинжанууд одоо ингээд цугларцсан хөрсийн ухаал. Яа. Тэгэл одоо нэг сайхан тим юу ингээд дуусч явах юм. Одоо тэгэл жалагын одоо тэгэт өгчихгүй л одоо болох л өх гэж бодоод байгаа шүү дээ. Аа. За ер нь сайхан зам болох нэ. Сайхан зам болох ухаа. Тий. Ярина энэ жилээр сэргэлэн сум чинь сайхан болох уу манай? Сайхан зунтаа болох бах. Дүн чинь нөгөө дэлхий дэлгэнэ гэж одоо нэг эрэх ш одоо тэгэл нэг хуучнтай очичоо нэг хууч 90 донд нэг сайхан байлж шилээ. Тий. 90 донд нэг сайхан байгаад байла одоо тэгэт. Манан манлаа анх 90 донд л манай адун дээр нэг давхиж ирдгий. Тий. Манан манлаага тэгэл маа нэг мөлөө хараа зархтаа донд ара зэрэгт адуу байсан. Тэгсэн А битэр энэ хардлага удагд одоо энэний цааталт нэг. Тэгсэн дакваад ирлээ. Борно гонжаар өстэй. За. Баян цагаан нэг баасан гэдэг юм аа. Тэгээ хоёулаа дакваад ирсэн. Мөлөө ара зэрэгт адуу тарс. Нэг хээр дагав яг. Миний сайхан зэрд үүний улаан хээр дагав. Э за энэний чинь аймаа хийгд хүнд одоо яг. Тэгсэн наадам дөгцсөн байсан юм аа 97 онд ч одоо. А 97 онд ирт юм байна. Ирт юм. Аа зэрэг. Онгонгой ч н одоо манлаа залдаа аваагүй анх л одоо 90 онд л анх. Тэс яг л одоо гараага тавьчихсан л юм тий. 97 онд. Тэгэд л тэр жил нь л онгонгой олоод авсан сайхан ста нэг 90-д тэр нэг баасан гэдэг нэг ахуд авч өгөх гээд. Тэр намаа тэр хүнтэй нохроогүй маа нэг сайхан адуу. Манай авч чин адуу бол бас энд эндээ сайхан цоглуулсан. Тэгээ нэг мөлөө хараа зэрэгт адуунтарс нэг тэрийг үдчгээ явсан юм. Энэ хээр дагыг авъя гэдэг. Тэгээ санаанд нь толгын ярамаар гарчлаа. Сүулт нь ононгой ирэвгүй. Тэгээд
Баасан гоо ирчээд тэгээд дэрн дэрн тохроогүй 8 даа тэгээд. Тэгээд аптерч тэгээд тэрдээс сүулт нэг хоёул нэг уйж үзлээ би хүүхэд үс юм чинь. Одоо жоохон өөрөө сургаад тэрийг оноод аймгийн наадамд хүүхдөө нуулаад тэгээд нэг тавиад нэг аймагт нэг долоол болж үлээ. Адуугаас нэг анх удаа нэг яасан тэгээд хүүхэд тоглоал 90-ий донд нэг аймагт нэг долоол болоод. Аймагт долоолно гэдэг чинь бас чиж Жакол ортаад байсан юм да тий. Аргач удаа газар газрын сум сумдаас ирсэн л тэглэв яах вэ? Уяач нар уяач шилдэг үлгүүд байж байгаа. Тэгээд тэрнээс шин хүүхд тоо моринд ч нэг ороогүй. Тэгээд лэр нь одоо тэгээд бас нэг бас сайхан морь аргаа бас яа. Манай ач өөрөө сайхан адуу цогнуулдаг л үнэн. Тэгээд энд энэ тхийн 8 сайхан морь зөрний 8 хийдэг. Тэгээд би бас боддیں۔ бас нэг сайхан адуу энэ тэндээс нь цоглуулад бас яах вэ? Адууга нэг 2000 онд адуу бас жоохон адуу өгөхэд отор нүдл хийж чадахгүй байжгаад бас тэгээд нэг хідэнгүү хоёлоо энд эндээс аа бүтэр бас нэг аа тэр үеийн адуу сөөхөнтэй бол нэг бас яг хөт энэ нутгийнхаа нэг алт гарч байгаа шороо ухад чиж нэг хідэнгүү авдаг юм аа өнөөс нэг хідэнгүү аваад тэгээд нэг тэр нэг Ганбатар Максим Ганбатар адуу гэсэн бүтэн доо гэдэг хүнээс тэдний адуунаас баян үнжилээс нэг хоёр унахтай гоовад тэр нь тэгэл тэрийг нэг аваад нэг хэд мөлөө адуу яаж байгаа тэр нэг сайхан адуу өсөд оо зүг тий улам л цаашлаад байна да тий харин явж идэг хүн юм аа яваад энэ да одоо нэг хэд өдрийн дараа нэг сайхан ногоондоо тавд нүцтэй сайхан болоод нэг хэсэг сайхан тарж байсан одоо л арай дээр болж сайхан цадах тусмал тогтондоо болно тийм ээ цадах тусмал тогтондоо тийм ээ цадах тусмал тогтно одоо нэг хэд өдрийн дараа нэг айтай гам болчих одоо бол нэг жоохон шин ногоо гарцсан болохоор жоохон гүүгээд тогтохгүй хөөгөөс одоо сайхан болох уу хаана нэг тооны дараа гайгүй сайхан болчих уу одоо ч бол ногоо нэг гараад ирсэн юм чи юу аах вэ зүгээр тий харин жоохон чихтэй юм дараал чихнэ нэг гарцсан юм гайгүй нэг цадаад эхлүүлж тэгээд бараг хээрээр хонд юм бол бараг хариулах шаардлагагүй юм шүү дээ. Тий. Хээрээр ханаалал одоо тэгээд энэ буусан дээр байхаар ч одоо хэцүү юм да одоо хээрэн дээр. Уг нь нүгөөд энэ хойно буучихсан байгаа одоо тэгээд. Өнөөгөө сүвэлтэй сүүлгүй амттан л гайгүй бол тэгээд хээрээр байж яхад яах вэ тий. Тий харин тэр нь л одоо хэцүү байна. Хүм одоо энэ ч одоо нинджа олонтой олчоод байгаа тэгээд одоо мала бас хэцүү. Тэгээ шүн мөн чирэх юм биш тэгэхгүй бол бас тэгэхгүй бол болохгүй шүү нэрээ болохгүй л дээ. Тэрнээс бол хамаа алга л да хүн амьтан нэх явахгүй бол одоо ингээд чон нохо байхгүй юм чи хээрэ хоноод ингээд яваад байл. Малч дороол тэгээд нэ хээрээр одоо жоохон соргог юм игээд дорхонол айтайган болчихно л доо. За тэгвэл адуур явах уу? За тэгье. Хонинг гайгууд тогтчих. Хонинг л айчи тий гайгу одоо ингээд гайгу ха тий тогтчих. Төв аймгийн одоо манай энэ Бавшин цавдэр гээд газар байгаа нэ бааш юм аа за эднийхний одоо манай панаа гэдэг манай ах хөө манай хүүхдэд бэлгэнд өгч гэсэн энэ хар гуунаас л их юм гарч магадгүй эднийх гарал нь одоо дандаа энэ шийдрийн завдрыг гэдэг одоо баян сам юм одоо тэгэл энэ үтээ одоо байгаа да тэгэл ер нь энэ хээргүү болохоор одоо миний энэ хээргүүнээс л айтайх юм гоо энэ жил харин төлөө эрдөөс өөхгүй гэж байгаа дандаа тийм иврэх энэ юу наадын хар хээргүү энэ хар хээргүү хэдэн жил суварсан да дандаа нэг юм бүлэхгүй бүтэхгүй үнэг гараад ирдээс эсвэл бол дөмбөттэй гэсэн энэ жил харин айтайхан энэ жил охин үнэг гарсан юм байна тэгээд тэгээд энэ хэргүүг бас харж ил бит гоорхон саар л үнэг гарсан юм шээ тий охин юм бэлээ оо зүз тий яах вэ хит адуу тэгээд эсвэл яах хээр нь тэгээд адуун дорнод энэ аавын цуглуусны хит адуу тэгээд ирнэ айтайхан л хит адуу цуглчаад байгаа юм Огна 90 донд анх дааг уяал тэр одоо адуунаас нэг одоо голонтонд одоо ганц ясн энэ хээргүүд нэр илүү гарч явдаг. Адууны 8 хэрэг хийж гин. Адууны 8 нэг одоо нэг хийгээгүй л байна дөө. Хийгээгүй нөө. Тий. Тэгтээ яг 2-3 адуу зарсан. Хоош нэг Төв аймгийн Алтан булгийн манай нэг Баярт Нэм гэдэг манай ах байдгийг. Тэрэндээ нэг одоо энэ халзангууд энэ халзангууд одоо нэг Утун дав гэдэг хүнээс авсан юм. Макс Гаматар гал одны хойноос авчирсан. Тэр энэ алдсангүй нөхөр алдсангүүнүүдээс нэг сайхан үр алдсангүй өгөөд энэ хойноос айттайхан байгаа гэсэн. Тэгээ нэг энэ хонгор гүний нэг төлзөөр дүрээ өсөй. Алтан булаг төгөөд нэг ах уу. Алтан булаг хийдэд ороо айттайхан байгаа гэж ярьж сайхан морь гарсан багта.
хоёр адуулны зарсан та. Тэгээд нэг энэ хонгор гүний бас ээжээс нь гарсан нэг сайхан зэр дүрээд дунд говьт нэг манай ахху дунд говь нэг залуу төгсөн дашгээд. Тэр дунд говьт нэг бас нэг зургаа мургаа гар давхгаад нэг айтайхан бас давхгаад байсан зэр дүр азраг байсан та энэ сайхан урд. Энэ даваа уугаа одоо энэ ч байхад сунгаал нэг Тавагаа нэг хитэн эрлээ зүттэй сунгаад ер нь эрлээ зүттэй сунгахад ер нь тэгээд гоцорчихгүй гэж ер нь төрөө талтай нараад гэхэд ер нь сайхан зэр дөрөөс нэг энэ юу сэргэн сумдыг наадах гэж ирээд тэгээд наадаж чадаагүй хожигдцэн тэгээд шууд тэр жигээр нь ачаатай дахин гутаа тэр залуу урагш нь дунд говьтой аваачаад уралдуулад зурга алсан гэлээ миний зэр тэр азрага бүр азрага сарва авсан яг Аа. Тэгээ тэр азар болчихсон нэг соёол өврээ нэг ирээд нэг анх сэргэн суманда нэг уралдуулъя гэж ирээ. Соёолын доо тахгүй шээд соёолын тэр урд дунд говьтой зурга. Тэр чи одоо шүнжэнгээ ачаа явахаар чи ад учд гитсэн үздэ. Амархгүй тэгээд өдөөс нэг хожигдоод нэг бүртгэлэнд нь байхгүй тэгээд уралдуулж чадаагүй гэж байгаа. Тэгээд шүнжээ ачаа тахгүй жагаад очиод уралдцсан юм билээ. Амьдсан болж болно бас юм дуулгуулдуулах шахар л байж тээ. Дуулгах шахар. Ер нь тэгээд сунгаанд бол их сайн байсан шүү дээ энэ тэр зэрд бол энэ сайхан. Ер нь их явчих нь энэ Бавуш хаад то энэ урд манай энэ Панах хаад то энэ хөлийн урд их сайтай то энэ. Эрдэс эдний энэ ер нь хурдан энэ адуунууд нь эднийх үнэг хайрх марх энэ урд юуны баян сумд бол эрдэс орчоод идэг л адуутай юм гэсэн энэ баян цага. Ер нь баян цага баян сум чи ер нь хурд мундагтай шүү дээ энэ. Сайтай газар шүү дээ. Энэ зар сатны чирн бас тэгэл очсон газар ер нь давгүй л дахваад идэх юм. Оо давгүй дахваад байна. Манай ад ер нь давгүй дахваад байд. 90 донд бас хэдэн нэг тэр хээр үрэгээ чин тэр одоо хэний яриад байгаа тэр миний нэг удаа хээр өнгөө нэг анх 90 донд ирсэн тэр зэр дүгүний хээр сарва канх үз чи тэр сарва чи ер нь их хурдан байгаад. Аа. Тэгээд энэ манай тэр нэг урд манай нэг хин ахгүй төгсөн ээ байж игээд түүэн баян сум юм. Байж байгаа нөө баян сум. Тэгэд байж байгаа дөгөөд булганы нөмөр нэгний дорд хурдан байж. Тэгэд тэр ихээр чи хурдаа зэрэг бас ингэ лээ. Булган руу зарагдал явцсан гэл. Оо зүз. Аав чин тэр үед чи одоо хойноор өгсөн юм да. Нөө хойно адуу малаар л өгчихсэн зэрдэг. Тэгээ хүүнээс нилээ ирж ирсэн юм аа. Тэр хээр дааган дэр. Онгонгоо ирээ тэр юун дэр юугэ 8 хийх гэхээр тэр хүн зайлвал 8 хийж чадаагүй бол хулгай яраг маргаар гарчлаа гэд уг нь зааж өгсөн юм лээ. За аймагт бол баталгаатай орхол адуу энд байна. Онгонгоо тэгээ тэр хажуугаар нь явахта харцдаг юм болов яадаг юм? Ер нь тэгэл харцсан юм шиг байна. Ер нь явж байгаа л энд тий. Таарсаа тэгэл харцсан л байна да тий. Харцсан байна. Ер нь одоо усад бол одоохон дээр яасан аймагт бол нь бараагүй нэг аригтай адуу байна гэж. Онгонгоо бол эрдээсээ тэр адууг бол мэдчихвэ штэ. Мөлөө харадрагаа нь манай аав мөлөө харадрах жийдээс ингээ хөндлөн явдаг. Одоо манай энэ хавийн одоо сэрлэнгийн хитэн залуу шуудаа лааш ураг лаадаа шиг адраг уныг бол даваадрах их юм мөлөө харадрагыг унал гээд. Цөө цөөлээд ийм ингээ хөндлөн явдалтай. Эцэн үсэн гэж баахгүй тэр штэ. Явж өгнө. Янзын гой тэр харадраг байсан мөлөө харадрах. Хашиж байгаа ишгээр явах юм гадаа тавиад өгчих юм уу? Гадаа тавьчих. Гадаа тавьчих юм аваад өгчих тий. Тэгээд ишгээр тавиад чарлалдаг. Аа зүг. Тэгээд яг оройдо ялгах юм уу? Тэгэл хончин. Оо, ишгтэйгээ хончих юм уу? Оо зүг. Одоо энэ бол ингээд холдохгүй энэ дэрсэн дотор байж байгаа л хэрэг тий багс да тий. Тий. Ингээл оройдо хаших юм уу? Оройдо хашихгүй ингээд хонч. Ингээд гаднаа хонч юм багснаа хонч. Оо зүг. Тэгэл хонч нь сая нөгөө хурахтай хурахтай бүгдээр бөөнд бүгдэр бөөнд яваа юм уу бөөнд тэгэл хурахтай үрдэлтэйгээр зэр цаашаа зугатааж байгаа тэр аймар уу харин тийм хавтуулахгүй хавтуулахгүй ш жоохон анаас нөгөө очихоор зүгээр харин хуйлэрч алгуулдаг юм хуйлэрч яваад байгаа тэр хурахтай хонь нь үрдэл хүлэн чангарцсан энэ уугчд юм уу хөрг дагаа яваад ш энэ одоо энэс болохгүй түрүү бас нэг ураг яманд гүхүүлсэн байсан уу тий авти тэр гүхүүлээлээ одоо энэ тэнд нэг удаа ямаа гүхүүлээд байна өчнөө юм гүхүүд байна оо зарим тэгээ нёгийг гэж гүхүүлэхгүй зарим зүгээрс хүний өрөөгөө баах юм гүхүүлчих ин тий одоо тэгээд хамаагүй суу орцсон юм билээ тэг нь л тий одоо жоохон ногоо ичгэл ногоо хамаагүй илүү гарддаг болчихлоо дондоо болцсон
Та чинь удаан ямаа голцсон юм тий? Тий. Удаан голцсон. За. За. За та хоёрт маш их баярлаа. За, за та хоёрт үлдсэн машин тэлбэрсэнтэй баярлалаа. За, гэртээ маш сайхан зочлоо. За. Өнөөдөр бас танаа сайхан өнгөрлөө. Та ажлын өндөр амжилт хүсье. За. Баярлалаа. Тэгэд оройч уусан маар бид идэ ажилч бас сайхан бүтлээ. За. Өдөржин бас танаадаа сайхан зочлоо. Хоолон сайхан амттай байлаа. Инхээ баярлалаа. Тийм тэгэд бас та хоёрт цаашдынх нь ажил хөдөлмөртөөс амжилт хүсье. Өнөөдрийнхөө нэвтрүүлгийг бас энэ дөрөв өндөрлөө одоос харанхуйч болж байна. Жохо гээгээтэй байгаа дэр бид бас нэг замаа болоод буцъя та гэж бодож байна шүү дээ. Тэ? За, за, за. За. За, ингэ нэвтрүүлгийн өндөрлөө. Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний малчин лиц малчин айл нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар энэ дөрөв өндөрлөж байна. Энэ удаагийн дугаарыг бид Төв аймгийн Сэргэлэн сумын 5 дахь огийн малчин, сумын сайн малчин Давг Цэрэнгийнхаас битэн гүргэлээ. Ингээд эрэг 7 хоногт шинэхэн зочинтой тав хүнтэйгээ эргээд уулзцаа үзэгчдээ.